нэг төвд хотоос олон төвд хот руу нийслэлийн засаг даргаын тамгын газраас санаачлан хэрэгжүүлж байгаа гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төсөл нь Улаанбаатар хотын төвлөрлийг бууруулах ажлуудыг Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хэрэгжүүлж байна. Төслийн 1-р үе шат Сэлэв дэд төв. Дулаан хангамж 997 км дулаан дамжуулах гол шугам сүлжээ. 28 мегаваттын хүчин чадалтай олон улсын стандартад нийцсэн дулааны станц. Ус дулаан хуваарлах төв 14 бит. Автозамын сүлжээ 6.7 км автозам, 24 метр, 30 метр, 60 метр гурван гүрийн барилга үсрэлтийн ажил. 2.4 км үерийн хамгаалалтын 70 сувг. 301 га газарт ногоон байгууламж. 1000 метр куб багтаамжтай усан сан. 601 км ус хангамжийн шугам сүлжээ. 1197 км хорооллын дотор бохир усны шугам. Цахилгаан холбоо 35-10 кВт-ийн дэд станц. Мэдээлэл холбооны нэгдсэн үйлчилгээний төв, шилэн кабелийн шугам, 240 хүүхдийн цэцэрлэг, бизнес инкубатор сургалтын төвийн барилгын ажил явагдаж байна. Нэг төвд хотоос олон төвд хот руу гэр хорооллол инженерийн хувьсгал.